Сайн байцгаана уу? Тэгээ гүний маань. За, тэгээ гүнийхээ шинэ бичлэг тавтай морил. За, бараг ойрт бичлэг хийсэнгүй. За, одоо би нэг Монгол амттан гээд бичлэг хийнэ. Нөгөө нэг Монгол амттан гээд бичлэг хийнэ. За, хамгийн эхнийх нь болохоор энэ мөрт та нар сая миний гарандахыг харцсан тий. За, энэ мөлтөөр, за, энэ одоо би бол одоо та нар зүгээр ингээ хуучны үе рүү ингээд аялж байгаа бодчих. Одоо чи би 9 настай. Одоо би 5 настай байхдаа иддэг байсан зүйлүүдээ одоо аваад ирсэн байгаа. За, тэгээд уул нь би ингээд аймар их мөнгөтэй гараад юмнууд ингээд цуглуулсан байхгүй. Тэгсэн чинь ингээд ихэнхийг ингээд идсэн. Би айл өчигдөр авсан. Тэгсэн чинь өнөөдөр зүгээр дөрвөн амттан л үлдсэн. Дөрвөн амттан л үлдсэн. Айгу тэнэг. Уул нь мөгшөө мөнгө үлдсэн байхгүй. Тэгээд тэрсэн чинь нөгөө манай ахаа авчихсан. Тэгээд за, тэгээд энийг угаасаа мөлтөйх нь одоо би 5 настай байхад мөлт байсан тийм үү? Одоо мөлтийн одоо ямар амттай байсан бэ? Хуучин амттай нү, шинэ амттай хэвээрээ нү гэдгийг би харах чинь. Хараад үзэх чинь. За, энэ би оноо нэг оноо нэрээ өгөөд байв шүү зэ та нар миний микрофоны нүү цэнэг нь үүссэн байхгүй. Ой, чи ийм чихэрлэг байна уу? А миний аманд бол байгаа тийм яг энэ 12 жимсний яг энэ мандарин, тэгээд энэ хам боргоцой банана аймар амтагдаж байна. Бусд нь бол амтагдахгүй, нээх аймар амтагдахгүй. Надад бол тэгж л амтагдаж байна. За, би бага байхдаа ууж байсан болохоор ерөөсөө санахгүй. Би зүгээр хаяа нэг ганц хоёр л авч зам амд явахад авч уудаг хаяа. За, би энэ 10-аас хэдийг өгнө гэж та нар бодсон. За, илүү хийлтэй. За, шууд бол би энэ заяа 10-аас 7 өглөө. Энэ бол тийм бусад нь амтдаггүй болохоор тийм 10-аас 7 өглөө. Уул нь гоё л юм байна. Би бүр зайрмаг авна гэж хэлсэн мартцсан зүгээр. Одоо дараагийнх нь бол та нар бүгдээрээ мэднэ дээ. Хаан чипс мэдээж авна. Намайг жоохон байхад бол хаан чипс байсан заяа. Тэгээд хаан чипс аймар иддэг байсан заа би бүр аймар хаан чипс иддэг байсан. Одоо энэ амт нь хэвээр байгаа. Тэгээд хэвээр. Оо. Үнэн нь бүр яг хэвээр шүү. Амангаарай би хийж өгье чамд. Чамд гинэ танд чамд аль чи танд чи та танд хийж өгье мэ. Аа, идэрээ. Зүйтэй. Үе маань. За, байж. Мм. Гоё юм. Йоо, аймар хэцүү те. Ингэж иднэ, ингэж идэ зүгээр. Гүжээ. Оноо марч. Би нэрээ заяа хаан чипс бол амт нь ёстой гоё. Би 10-аас 10 оноо өглөө ёстой. Nice. За, дараагийнх нь хүн болгон мэдчихсэн тий. Ой, хаан чипсээ жоохон зай тавьж өчлөө шашаа. Дараагийнх нь сум байгаа. Угаасаа сумыг бараг бүхэл хүмүүс мэднэ штэ тий. Бүх хүмүүс мэднэ штэ юм. Энэ хүүхдүүд бүр аймар авч иддэг. Энэ сумыг та нар бүгдээрээ мэднэ. Тэгээд сумыг задлан иднэ. Оо, үнэр мүнэр бол ярих юмгүй нөө. Шоколадтай гэж юм дээр. Ва, ийм nice. Ийм биш. Ийм бэ. За, одоо идье.. Яа, бүр шүдэн наалддаг, бүр яг ийм юм. Шүдэн наалдаад байдаг. Хоёр адилхан чипс авчихсан. Хаан чипсийн рүү чинь цум бол зүгээр яг хэвээр юм зэ манайхан. Зүгээр л юу болохоос яг хэвээр юм. Идээд. За, тэгэхээр би суманд 10-аас 9 оноо өглөө. Яагаад гэвэл нөгөө нэг шүдэнд аягүй наалдаад юм шүдэнд. Наалдаад. Наалдаад аягүй. За, дараагийн нь болохоор ийм арцны үрэл байсан байгаагүй нь би сайн санахгүй байна. Гэхдээ байсан байх гэж бодоод энийг авсан байх. Энэ арцны үрэл нь би сая тэр задалсан юм аа. Энэ арай ийм бичсэн нөгөө арцны үрэл байдаг шүү дээ. Би чацаргантайг авсан. Тэгээд энэ нэг удаа амтлаа. Зэн гоё. За, энэ бол яг ярих юм байхгүй. Гоё шүү дээ. За, энд 10-аас 10 оноо өглөө. Ер нь бол аймар гоё амттай гэдэг нь. Би аль хэдийн мэдчихсэн хүмүүс мэддэг болохоор юу явсан. Мэдчихсэн. За, тэгээд энэ түрээ манай бичлэг өндөрлөж байна. Дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай. Нээрээ тэ хашаанд гарахад бичлэг хийлээ заяа. Та нар үзээрэй. Үзээрэй өө. Гоё юм бол шүү заяа. Гоё. Та нараа дараа нь хашаан дээр дагуулж явна заяа. За, баяртай. Subscribe дараарай. Тэгээ бас лайк дараарай. Үт бас share. За, баяртай. Манайхаа.